Дараа юу надаас олдоод дулаахан байхад чи минь юудэмсэ юу, одоо намайг март санаад байх хэцүү. Охидод төрсөн байж огтхон цогцсон арайч дээ. Бид үргэлж ярьдаг байсан бие биенийхээ түүхийг. Би одоо цаанд чиний ярьсан яриа түүхийг. Валентин өгсөн миний тэр нэг хүүди надад буцаад ирсэн байна хүүди. Санаж би харсан инээж байгаа түүнийг манаж хийх хүнгүй болсон нэг л хүндий байна. Миний нуруу бүх хийж байна. Но чи байсан бол би чамайг өдөр шөнөгүй унсан ч уйдахгүй, би чамайг уйдахгүй, харин чи уйдах уу? Сонс, би чамд хэлье бүр өртөхөөс өмнө чамд хэлэх хэрэгтэй. Чамайг хүлээх хэцүү байгаагүй, мэдээж чиний бүх зүйл байгаагүй ч дараа дараагийн хүнтэй уулзрахдаа санаж яваарай тэр нандин дурсамжаа. Хамтдаа хийсэн сэли дуугаа одоо сонсч чамдаа авсан нийли цэцэг норж дараа дараагийн хүндээ санаж яваарай тэр дурсамжаа гүндээ. Дараа юу надаас олдоод дулаахан байхад чи минь юудэмсэ юу, одоо намайг март санаад байх хэцүү. Охидод төрсөн байж огт өргөн цогцсон арайч дээ. Хаяа чамайг харахаар гунигтай бас мүүдий хар хувцсан дуртай байсан санаж байна уу сүдрий. Харих замдаа явдаг байсан тэр нэг үүрээр ганцаараа алхаж байна би байн гүүрээр. Санаж би харсан инээж байгаа түүнийг манаж хийх хүнгүй болсон нэг л хүндий. Миний нуруу бүх хийж. Но чи байсан бол би чамайг өдөр шөнөгүй унсан ч уйдахгүй, би чамайг уйдахгүй, харин чи уйдах уу? Сонс, би чамд хэлье бүр өртөхөөс өмнө чамд хэлэх хэрэгтэй. Чамайг хүлээх хэцүү байгаагүй, мэдээж чиний бүх зүйл байгаагүй ч дараа дараагийн хүнтэй уулзрахдаа санаж яваарай нандин дурсамжаа. Хамтдаа хийсэн сэли дуугаа одоо сонсч чамдаа авсан лили цэцэг норж дараа дараагийн хүндээ санаж яваарай тэр дурсамжаа гүндээ. Дараа юу надаас олдоод дулаахан байхад чи минь юудэмсэ юу, одоо намайг март санаад байх хэцүү. Огторгуйн дунд хөөрсөн байж огторхон цогцсон..